Сайн уу? Энд юу байна? Тоги байна. За, өнөөдөр бид хоёр их өрсөн баяр, хүүхдийн баяр гээд гоё Солонгос олон газар хоол идэх гээд ирчихсэн байна. Этван Этван гэдэг нэртэй Солонгос хоолны газар. Улсын яг улсын их дэлгүүрийн одоо Одоо зүүн талын ханы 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 цогой энэ манай улсын их дэлгүүрийн яг замын харин энэ лерний ааны байж байна. Одоо хиймэл үс байж байна. За, хөвчлөлт нь гоё юм байна. Тэ та нар сонсож байгаа зү? Энэ нөгөө нэг Коко Мелингийн дуу явж байгаа зү? Тэр Тэгээд бид нар захиалга өгсөн. энэ дотор юм аа. Би савхаар идэнэ. Тэгээд бас хаа. Одоо сав Тэгээ тэгээ тавьчих. За, ингээд хоол маань ирчихлээ. Тадаа! Хоол ирж байна. Үнэхээр гоё ойр Солонгос үлдээ буудсан байхаар гоё юм. Тэгээд энэ чиз булдаг, энэ тактуридан, энэ карбижин, энэ Бүлгүүгээ. Он чи юу юу гэж. гэж. Тэгээд би хоолыг 10.8-аар үнсэн байгаа аим зэрэг хоолыг. 10.100-аар болж байна. Тэгээд Сайн уу, энэ байна. Төги байна. Тэгээд өнөөдөр бол 6 дугаар сарын 1 буюу их хөрсийн баяр. Тэгээд бид нар сая гоё гадаа гадагшаа гараад гоё Солонгос хоолны газар ороод бэлэгнүүдээ аваад, тэгээд амар гоё хөгжилтэй одж хагаад, хөгжилтэй зүйл хийж хагаад одоо ингээд гэртээ хурж ирээд байж гинэ. За, тэгээд авсан бэлгүүнүүдээ гоё unboxing хийж үзүүлгээд бэлэн байна. За. За, эхний бэлэг бол Тадаа! Манай мөнхөн агаа соёлын анегийн маань өгсөн мөнгөөр нь авсан номнууд байна. Тааши гэдэг хоёр номны цуврал. За, Тэгээд- энэ нь хүүгүүдийн, өсвөр насны хүүгүүдийн ном бараг л гэд. Бүх юмны тухай. Тийм. Энэ нь бол миний бичсэн мянган англи үгийн хоёр нэг нь манад байгаа гэд. Ингээ хоёрдугаар номоо авсан байгаа. За, мухаага соёлоонуудаа гой мөнгө өгсөнд баярлаа. Тэгээд дүү битэн англи хэлээ, солонгос хэлээ хичээлүүдээ сайн хийх болнаа. За, дараа За, дараач их бол өвөөгийн өвөө эмээгийн маань өгсөн хүүхдийн баярын бэлэг. Та. Миний бэлэг. Тар тарын чихэж биас одоо задлаа. Биас одоо Marvel Studio-ийн улаан фэн байгаа. Тийм болохоор маш баяртай байна. Үгүй энэ задлсан шүү дээ түрүү. Үгүй л юм бол Энэ онгойлоход нь сад болоод байна шүү. мөнгөөр задлсан л шүү дээ. Одоохондоо дуу тавиг болохоор ерөөсөө ер сонсогдохгүй байна. Тэгээд дараа нөр хоцтой холбогдуулаад гоё. Тэгээд Тэгээд одоо энэ зөөж. За, энэ август юм шиг байна. Харин энэ цэнэглэгч нь юм шиг байна. За. За, минийх бол пенал болон шохоо байгаа. За, би энэ пеналыг өмнө нэг энийг улсын их дэлгүүрээс авсан. Өмнө номисаа ороод тэгээд ном авч байхдаа энийг харсан. За, энэ нь ингээд дотроо зөвхөн нэг энгийн пенал биш, бүр дотроо ингээд юмтайгаа ирсэн. За, энд ингээд өнгө өнгөлөөрөө фломастер wine. За, дараач нь бол энд нь бол өнгийн харандаа. За тэгээд 9 сүүлийн дээлт нь бол үзв шугам, баалруул, харандаа үзүүлэгч. Тэгээд дэвтэр хайж, цавуу ингээл үзэг харандаа шугам гэл. Та-да! Тэгээд энэ хөрхөн магаз энэ нь ингээд Ямар анти наадах чинь гэдэг юм. Ямар анти? Зүгээр л нэг юм таа. За энэ нь бол өнгө өнгийн чагай. За би энэ өргөцөх хайрцагт нөлөө одоо муухай олгомооргүй. За. Тэгээд өвөө эмээдээ бас мөнгө авсан баярлаа. Маш их баяртай шүү. Тэгээд гоё та нарынхаа өгсөн ингээд та хоёрынхаа өгсөн ингээд мөнгөөр нь юм гоё бэлэг авсан. Тэгээд хичээлээ сайн хийгээд Гой мундаг сурдаг болноо. За баярлаа. Баяртай шүү өвөө эмээ. Оо, энэ. За. Дараагийн бэлэг бол манай аав. Аавын ажлын газраас өгсөн Аз фарм компаниас өгсөн тийм баярын мэдээ. Та-да! За арда барнитэй. Барни Анжела битгаар барни дамир их дуртай. Тэгээ Аз фармаас энэ мэдчилгээ явуулсан байна. За энэ дээр жуус. Бичээн байна. Жуус. Энд дээр компот, энд дээр алюминий Алюминий нугас шилзэн чихэрийн жижигхэн зоосон чихэр байна. Тэгээд Аз фарм Аз фармаас өгсөн Аз Аз фарм команда баярлаа. Тэгээд ажлаа сайн хийгээрэй. Баярлаа. За дараагийнх нь бол Анжела битгаар цуглаан авдаг байгаа. Тэгээд цуглаанаасаа ийм гоё бэлэг өгсөн. Аа ингээд дундаа хүүхэн нэг зааж. Энд дээр энэ баахан чихэр, эрзэний чихэр, энд чипс wine Бас маршмеллоу. Тэг ихэнх нь ер нь л эрзэн чихэр байна. За Тэгээд бас цуглааныхаа бэлэг өгсөн. Баярлаа. Хайртай шүү. Цуглаанаа маш их санаж байна. Цуглаандаа хурдан явмаар байна. Баярлаа. За Хамгийн сүүлийнх нь бол бэлэг бол манай аав ээж хоёр мань өгсөн. Дэс. Дэс олон зармаг. Энэ тэгээд бас энэ Амарагийн том юутай Та зарим зармаг. Нөгөөх нь Төгигийн цэнхэрдээс миний шардэс. Тэгээд аав ээж хоёртаа баярлаа. Зөндөө их хайртай шүү. Аав ээж хоёрынхаа ачийг заавал хариулнаа. За тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Хүүхдийн баярын мэнд хүргэе.